Сайн байцгаана уу? Web24 клубээс нэвтрүүлж байна. Криптовалют болон блокчейн технологиг мэддэг хүн болгон Binance гэдэг үгтэй танил байгаа. Binance зөвхөн шимтгэл дээр амьдардаг бие биш, өвөл бүтээн крипто салбарыг хөгжүүлж байгаа экосистем гэдгийг та бүхэн мэднэ. Арилжааны нийт хэмжээ маш хэмжээгээр өсөхийн хажуугаар түүний BNB токны үнц нь улам өндөр болж байгаа. Байнгын байгаагүй хэдхэн жилийн өмнө Binance багийнхан өөрийнхөө токен зээл арилжаа хийсэн. Ингээд 15 сая доллар босгож чадсан 17 оны ICO бүүмийн үед их даруухан сонсогдно. Гэвч Binance баг болон түүний удирддаг Чингэн Чаогийн хийсэн асар их ажил зорьсондоо хөрхийг хэрэмэлцдэг чанар нь үр дүнгээ өгсөн юм а. За одоо крипто дэмжигч та бүгдэд би Binance биржийн хөл дээрээ зогссон чухал цаг үеийг дурдах болно. За ингээд цаашаа цай криптовалютын ертөнцид үүсэж гарч ирж байгаа бусад төслүүдийн адил Binance биржийн түүх бол ICO бас эхэлсэн. 2017 оны дунд ICO-гийн бух зах зээл эхлэхийн өмнө Binance баг өөрийнхөө токен арилжааг эхлүүлсэн. Дараагийн өдөр нь буюу 2017 оны 7 сарын 2-нд ICO амжилттай дуусч Binance баг 15 сая долларын BNB токеныг зарсан байдаг. Улмаар хэдхэн 7 хоногийн дараа буюу 17 оны 7 сарын 14-нд хэний ч үл мэдэх Binance бирж төрөн гарсан юм а. Бирж ямар хүчтэй болов ухаалаг маркетинг тухайн үедээ явуулж байсныг та бүгдийн ихэнх нь санаж байгаа байх. Төрөл бүрийн форум, сайтын мэдээлэл бүгд л Binance-ийн тухай дурдж байсан. Сурталчилгаа болон уралдааны шууд зардлаас гадна сонирхолтой реферал програмыг зохиосон байна. Энэ тоглоомд маш олон тооны блогерууд оролцсон. Маш их олон хүмүүс хандлт хийж ирсэн учраас биржийн удирдлага тухайн үедээ өөрийнхөө серверийг суулж хүчин чадлыг нэмэхийн тулд тусгай хүнийг хүртэл хөлсөж авч ирсэн байна. 2017 оны 10 сарын 15-нд Binance банк анхныхаа BNB coin-ийнхоо шаталтыг хийсэн. Ингээд 986 мянган токен шатаасан байдаг. Энэ үйл ажиллагаагаа улирал тутам явуулж одоогоор 200 сая зоосноос 189 мянган BNB үлдсэн байна. Эдгээр болон бусад хүчин зүйлээс шалтгаалan биржийн токны үнийг бол нэмсэн. Одоогоор бол 33 доллароос илүү гарсан байна. Энэ бол ICO гэвэл 30 дахин хямдхан зарагдж байсан юм а. Дараагийн амжилттай үйл ажиллагаа нь бол энэ багийн Binance Labs-ыг 2017 оны 10 сарын 30-нд бол үүсгэж ажиллуулсан. Энэ сан бол өөрөө ирээдүйдээ болон стартапуудыг олж хөрөнгө оруулж санхүү эдийн засгийн хувьд туслах юм үйл ажиллагааг явуулдаг. Гол зорилго нь бол энэ блокчейний хэмжээг нэмэхээс гадна залуу зөвхөн стартап дээр ажиллаж байгаа хүмүүс техник эдийн засгийн хөдөлмөрт туслах үйл ажиллагааг явуулдаг. Одоогоор сагсанд нь BitTorrent, Certic Republic, Moses Lab зэрэг бусад компаниуд ажиллаж байна. Ингэснээр компанийн удирдлага бол ирээдүйдээ блокчейн төслүүдийг дэмжиж бүх криптовалютыг хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулж байна. За дараагийн нэг чухал өдөр 18 оны 11 сарын 6 буюу Binance Launchpad гарсан байгаа. Тумаар бол энэ биржүүдийн дунд маш их алдаршиж 19 оны криптовалют нийгэмлэг дунд бол IEO өсөх суурийг тавьсан. Ингээд анхны IEO арилжаа BitTorrent-ийг амжилттай явуулсан байдаг. За ингээд Binance Launchpad IEO гэдэг шинэ трендийг үүсгэх процедур болсон гэдгийг бүрэн итгэлтэйгээр хэлж болно. 18 оны жилийнхаа үйл ажиллагааг дуусгахын өмнө coin market cap дээр топ 1-д байлж Binance бирж өөрсдөө ямар чадaltaй гэдгийг харуулж чадсан юм а. 12 сарын 17-нд өдрийн борлуулалтаараа бас 1-р байр эзэлж байсан. 12 сарын 26-нд гэхэд Binance биржийн зах зээлийн арилжааны нийт хэмжээ бол 1 тэрбум доллароос давсан байдаг. BNB зоосны ханш ICO-гийнхоо үеэс 100 дахин ихсжээ. Ингээд 12 сарын 28-нд бол биржийн зах зээлийн нийт хэмжээ бол 10 тэрбум доллароос давсан байдгийг. Ингээд Binance бирж бол 6 сарын дотор бүх биржүүдийг төрүүлж 1-р байралд гарч ирсэн. За Binance бирж 18 оны крипто үеийн үед ер нь юу хийж ирсэн бэ? 2018 он бол крипто нийгэмлэгт бол маш их санагдах жил болж өнгөрсөн. 18 оны биткойн бол өгцөн бөмбөж удаан хугацаагаар доод ханшинд байралтай явсан. Ингэснээрээ алткойнуудыг араасаа дагуулсан байдаг юм а. Харин Binance бол өөрийнхөө бүтээгдэхүүнийг сайжруулалтын дээр ажиллаж байсан. За ингээд
18 оны 1 сарын 17-нд бол шинэ дээд амжилт тогтоож биржид бүртгэлтэй гишүүдийн тоо 6 сая мест авсан байдаг. Тодорхой хугацааны дараа Binance баг бол өөрийнхөө дараагийн ашигтай чиглэлээр гаргаж Binance Info гаргасан. Энэний зорилго нь бусад криптовалютын талаар мэдээллүүдийг өгөх, зах зээлийн үнэлгээ хэмжээ эднүсээ гаргадаг мэдээллийн чиглэлээр гаргасан. Binance Info гарснаас 2 хоногийн дараа Changpeng Zhao нэртэй Forbes сэтгүүлийн нүүр хүнсэн дээр тавигдсан. Жинхэнэ удирдагч болох ердийн арилжаачнаас бол томоохон биржийн захирал болж чадсан. Changpeng Zhao бол криптовалютын зах зээл дээрээс 2 тэрбум доллар болж чадсан. Ингэснээр Changpeng Zhao бол биткойныг хямдхан багтан амжилттай хөрөнгө оруулаагүй харин крипто ертөнцид бүгдэд хэрэгтэй бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж гаргаж ирж амжилтанд хүрсэн юм. За ингээд хавар уулангууд дээр турсан Binance Lab 5 сарын 31-нд тэрбум долларын хөрөнгөний хэмжээтэй сан үүсгэсэн. Энэ нь криптовалют болон блокчейн салбарт ашигтай стартапуудыг дэмжиж ажиллах зорилго. Өөрөөр газар зүйн байрлалыг 2 сарын дараа 7 сарын 14-нд бол сайтн дээр 12 хил нэмсэн байна. Тонч удалгүй Угандад криптовалютын fiat биржийг бүрнээр нь байгуулсан. Мөн удирдлага бол SAFU гэдэг салбарыг гаргаж хэрэглэгчдийг аюулгүй байдлыг хамгаалахын хэсэг үүсгэсэн. Биржийн шимтгэлийн 10% бол энэ фонд байршуулж ямар нэгэн хулгай юм уу онцгой байдал үүсгэхэд бол хэрэглэгчдийнхээ хохирлгүй болох зорилттой байгуулагдсан. Энэ бол биржээс болж байгаа маш их ухаалаг бодлого. 19 оны 5 сард бирж хакерын атак дүртэж 7000 биткойн алдагдсныг та бүхэн санаж байгаа. Тунч удалгүй даатгалын сан буюу SAFU-гаас бол бүх хохирлыг барагдуулж асуудлыг шийдсэн байдаг. За энэ хакерын дайралт бол биржийн нэр хүндэд муугар нөлөөлөгүй харин ч сайнаар нөлөөж биржийн илүү итгэлийг төрүүлж чадсан. Хакерын дайралт өмнө ч байсан цааш байх бол тухайн бирж хакерын дайралтанд өртөх альсвал онцгой форс мажор үүссэн үед бол алдагдсан хөрөнгийг нөхөх сантай гэж бодож арилжаа хийхэд амар таатай байх нь ойлгомжтой биз. Дараагийн нэг хэлэх ёстой зүйл бол Binance бирж бол Trust Wallet-ийг хөдөлж авсан явдал юм. Мөн судалгааны хэсэг буюу Binance Research-ийг үүсгэснийг дурдсан зүйтэй 2018 оны 7 сарын 31-нд компани Trust Wallet-ийг худалдаж авсан. Энэ нь бол төрөл бүрийн криптовалютыг арилжаалах, хадгалах төр өвчин. За ингээд биржийн дансанд хөрөнгө хадгалах дургүй хүмүүст бол дахин нэг сонголт гарч ирлээ. 10 сарын 23-нд бол Binance компани стратегийн шийдвэр гаргаж Vertex Ventures гэдэг хөрөнгө оруулалтын сангаас стратегийн хөрөнгө оруулалт татж чадсан. Энэ хөрөнгө оруулалт нь бол Binance-ийн Сингапурын салбарыг үүсгэж зарцуулагдсан. 11 сарын 9-нд Binance сайтн дээр Binance Research гэдэг хэсэгтээ болсон. Энэ маш сайн төсөл байгаа. Институционал хөрөнгө оруулагчдыг судлах, криптовалют, блокчейн технологийн судлах зорилттой Binance-ийн шинжээч крипто нийгэмлэгд байгаа хүмүүс чөлөөтэй мэдээлэл авах, судлах боломжтой ийм боломжийг гаргаж өгсөн баярлж байна. Крипто үйлдвэрлэлүүд Binance шинэ тренд гаргалаа. 2019 оны он эхлэнгүүт Changpeng Zhao шкафнаас нөөц төслөө гаргаж ирж бусдад үзүүлсэн. Энэ нь бол Launchpad байсан. Сар тутам шинээр Launchpad дээр блокчейнтэй холбоотой сайн төслүүдийг нийтэд санал болгож мэдэгцээ. Эхнийх нь бол шууган тарьсан BitTorrent төсөл байсан. Энэ бол наадмын хойшуур шиг зарагдаж дууссан. BitTorrent-ийн токенууд асар өндөртэй болсон. За яг энэ хугацаанаас бол шинэ тренд үүссэн IEO гэдэг ICO-г IEO халлаа. 19 оны бас нэг чухал үйл явдал нь бол өөрийнхөө блокчейнийг гаргасан явдал юм. Өөр нэг чухал үйл явдал нь бол 4 сарын 23-нд өөрийн блокчейнийг гаргаж ирсэн явдал байдаг. Дараа нь үүн дээрээ суурилсан өөрийн бирж болох төвлөрсөн бус Binance DEX-ийг нэвтрүүлсэн. Улмаар BNB токен Ethereum-ийн сүлжээнээс Binance Chain руу нүүсэн. Яг үүнийг дагаж бол бусад олон төслүүд бол Ethereum төслөөс Binance Chain руу шилжиж орсон. Нүүр хөдөлмөр ухаалаг маркетинг бодлоготой токенжуулах явдлын ачаар Binance криптовалют бол зах зээлийн эсрэг явж байнга өсөлттэй байсан юм а. Өөрөөр хэлбэл бусад бүх криптовалют унжахад BNB эсрэгээр бол ханшин тогтмол байнга жиг төссөөр
одоогор $35 дээш гарсан байна. Нийт зах зээлийн үнэлгээ нь бол 5 тэрбумаас даван гарчээ. Одоогор бүх хүн маржин арилжаа эхлэхийг хүлээж байгаа бөгөөд хаалттай BTT арилжаа 5 сарын 31-нд эхэлсэн. Маржин арилгаа болон хөшүүрэг хэрэглэж худалдаа хийх хэлбэр хэрэгжснээр Binance бирж рүү маш ихээр хөрөнгө татах үйлчлүүлэгч оролцох боломжийг нээх юм а. За тийм учраас бүгдээрээ ходл хийгээрэй. За ингээд эцэст нь хэлэхэд Binance болон түүний удирдлага Changpeng Chand маш их баярлалаа гэж хэлье. Зарим нэг нь бол Binance-ийг бол луур хийдэг, ханшин дээр тоглодог гэдэг боловч тэд тогтмол бүхэл бүтэн крипто валютын дэд бүтцийг үүсгэж байна. Binance шиг ийм компаниуд бүх крипто валютын зах зээлийг хөгжүүлдэг. Та бүгдийн талаар юу бодож байгаагаа комент хийгээрэй. Лайк тавиарай. Дахин уулзлаа баярлалаа.